Хайрцагын дотроос гусчих уу? Ёстой юу оруулж байгаагаа мэдэхгүй. Мэдэхгүй болохоор ч хамгийн хэцүү юм байна. Энэ хэдэн номер вэ? Аа за. Хурдтай зорчигч. Опа. Та хэдийн хэрвээ энийг мэдэхгүй байгаа бол миний Instagram руу ороод reel мессеж үзээрэй. Энд юу гэдгийг. Ер нь ингээд хүүхдүүд болон хөгшчүүл аймар юу яаж чаддаг. Доороос дээшээ аймар эргүүлж хардаг гэнэ. Тэгэл 3 4 удаа тэгэж хараал автобусын дотор байвал бүр ингээд ширтээл зогсоод идэг гэсэн. Тэгээ би тэрийг нэрээс анзаарахгүй. Гэхдээ анзаарахгүй ч гэсэн надад нэг тийм нэг хүн хараад байна даа гэдэг нэг тийм хүнд мэдрэмж төрдөг шүү дээ. Яг тийм шүү дээ. Төрдөг. Жоохон хүлээн. Bye bye. За энэ мэдээж манай байр. Манай байр гэдэг байна. Тэр манай байр. Яана түгжээ явцсан байж та. Байхгүй. Би энд харагдаж байна. За манай түлхүүртэн маань гүйгээд алга болжээ. Эгч маань намайг хардаг байх та. Бас манай эгч маань сул хараатай. Тэгээд бас хэрэв зам дээр ингээд тасаа зогсож байвал ядаж би биенийгээ харах байлгүй. Өнөөдөр хүрээлэнгээ 1 2 3. За ер нь чадвал ч гэж дээ ер нь л дандаа 2 тойрж байгаа. Яагаад 2 тойрж байгаа вэ гэхээр ер нь бол нэг хэт хол ер нь бол гүйхгүй байгаа. Гэтэ байнга ингээд дундын зайд гүйгээд байвал ер нь хол бас жоохон хэцүү болчихно гэсэн үг. Болчдөг гэсэн. Тийм болохоор хаяадаа нэг жоохон холын кросс мросс хийгээд нэг 10 10 км дээр яваад тий. Яг миний хувьд бол дандаа 10 10 гүйгээд байгаа юм. Гэтэ бүр тэрнээс хойшлуулаад нэг 15 мав гүйдэг юм уу санаатай байгаад байгаа. Тэмцээн уралдааны сезон дууссан. Тэгээд багш нэг юу яахгүй байгаа. Аа, бэлтгэлийн зааварчилгаа өгөхгүй байгаа. Гэтэ ер нь бол яг өмнөх бэлтгэл яагаад бэлтгэлээ хийгээд байгаа вэ гэвэл одоо яг дараа жил одоо өвөлдөө хэрвээ ингээд нэг сар 2 сар ер нь бол амарчвал дараа жилийнхаа яг формондоо орч чадахгүй ер нь л формоо алдчихдаг болохоор өнөөдөр бол нэг жоохон кросстой, тэгээд нэг жоохон хүч явчихдаг юм уу санаатай байгаад байна. Йоо. Бэлтгэл дууссан. Бэлтгэл дууссан ч гэж гүйлтийн бэлтгэл дууссан. Өнөөдөр 7 км явлаа. За одоо дасгалдаа орцгооё. 3 days later. Аа. Би өнөөдөр бүр аймар муу явчлаа гэсэн чинь 4:30 пейс ярьсан шүү дээ. Чи сайн явсан юм шүү. Харин тий. Би бүр дунд нь би юу яагаад зогсуулаад. Юу балараа. Тэгээ бүр яг бөөлжихгүй сонин болоод зогсоод. Тэгээ байж байгаад нэг жоохон гайгүй болгож байгаа дахиад тэгээд буцаад нөгөө юугаа гүйцэх гээд. Пейсээ гүйцэх. Тий. Тэгсэн чинь харин 4:30 аварсан гэхээр ер нь тэр зогсоогүй бол бараг 4 мөр пейстэй бараг орж ирэх байсан. Тийм дээ. Эхлүүлээ түлээлгэсэнд уучлаарай. За зүгээр ээ. Одоо Одоо би өөрөө хоцорч ирж байгаа юм чи одоо тэг. Яах вэ? Түлхүүр хөлөөлөх чи тэрийг түлхүүрийг хөлөөлөх. Одоо юм. Тэгжээлж хард. Ус чи. Энд дээр нэг том ус байгаад байсан биш үү? Хоёлын хайрцагын дотроос гусчих уу? Усыг та ус байвал ууя. Тэр би уух гэж тавьсан юм. Харин яасан бол? Яа ус уусан шүү гэж. Татаж өгөхгүй байхаар нь ус уусаа гэж. Ус муу. Тэгвэл энэ уснаас нь л нэгийг авлаа. Санаа зовчлоо. Ингээ өглөө эрт гүйчихээр амар гоё. Харин дөө нэг бичлэг хийгээд байгаа. Одоо нөгөө олон нийтийн сүлжээнд. Тэгээ өнөөдөр юу бэлтгэлийнхаа ер нь нэг ямар явцтай хэдийн тиймэрхүү юмнуудаа бичээл. Тэгээ яг сая бичээж байсан чинь хоёулаа сая хулгай хийжлээ. Нөгөө ус хулгайлж ийсэн. Тэгээ тэр яг ямар нөгөө нөгөө. Шараа. Чи нээрээ алах юм.